Сайн мэдхэн үзэгчдээ манай өндөрхан телевизэд бэлтгэн хүргэж байгаа. Цоо шинхэн шоу нэвтрүүлэг болох Let's Play нэвтрүүлгийн манай анхны дугаар та бүхэндээ яг одоо хүргэж байна. За манай энэ удаагийн дугаар маань бас нэгэн онцлогтой явагдаж байгаа. Юу вэ гэхлээр зэвсэг түвшний 100 жилийн ой мөн гал түмэр унтраах аврах 32 дугаар ангийн 50 жилийн ойд зориулсан та бүхэндээ энэ дугаарыг хүргэж байна. За ингээд 32 дугаар ангийн 5 албан хаагч маань өнөөдрийн нэвтрүүлэгт манай оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүгдээ амжилт хүсье. За ингээд бүгдээ бас маска аваад гараа ариутгаад нэвтрүүлгийг эхлэе тийм ээ. Нэвтрүүлэг маань дөрвөн үе шаттай, дөрвөн даалгавар биелүүлэх байгаа. Тэгэхээр даалгавар бүрийг амжилттай биелүүлвэл шийтгүүлэхгүй өнгөрөх боломжтой. А хэрвээ бүдэрсэн тохиолдолд шийтгүүлэх байгаа шүү. За тэгэхээр ер нь манай залуучууд маань гэр бүлийнхаа хүрээнд ч юм уу, найз нөхдөрөө ч юм уу, эсвэл хамт олонхоо хүрээнд ер нь тоглоом тоглодгоо. За ер нь тоглоом тоглоно гэдэг маань бас стрессээ тайлах, дархлаагаа дэмжих бас нэгэн арга байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та бүхэн маань бас өнөөдөр маш хөвжөлтэй өнгөрүүлээд за бас дархлаагаа дэмжиж аваарай гэж хэлмээр байна. За ингэж бүгдээрээ тоглоомоо эхлүүлцгээе. За хамгийн ихний үг аюултай. Жигтэн манай онцгойхон энэ цагийн өрлөхөр дайчдаа. Боо мөрлөж хэлээ манай гэж устын төлөө Anne harlıq bu hatuhun tanrı etsin bolsun. За ямар болсон бэ? Адуутай. За тэгэхээр та ямар үг сонссон бэ? Аюулхай л гэсэн. За та аюулхай. Аюулхай. Аюултай гэсэн. За тэгэхээр хоёр дахь хүн маань бол аюултай гэж аюултай юу гэж асуусан чинь Юу дахиад аюулхай гэд энэ болохоор аюултай юу гэж асуусан чинь үгүй аюулхай гэж энэ хэлсэн. Тэгэхээр энэ яг зүг болгож гээсэн нь буцаад аюулхайгаараа ингэ явцсан. Тэгээ энэний ирээд бүр өөр үг болчихлоо шүү дээ тий. За дараагийн үг бол шуурга. Эн цагийн өрлөхийг дайчдаа Өлхийг зоригт манай онцгойхон Эйгэл олднийхон итгэл даврагчдаа Эгнээ жигдхэн манай онцгойхон Эн цагийн өрлөхийг дайчдаа За ямар үг хэлсэн бэ? Цуурхал. Цуурхал. За ямар үг хэлсэн бэ? Шуург. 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 За шуург байсан боловч. Хамгийн. За хамгийн сүүлийн хүн маань цуурхал гэж буруу таасан тийм ээ. За тэгэхээр ер нь бол ингээд багийн ажиллагаа уучраас. Энэ даалгавар дээр бүдэрлээ. За дараачийн үг. Цуурхал. гэж аянд нүргэлхэд аюул зарлаж томилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай азар хөдөлж гамшиг ирэхэд алар түргэж амшиг нүргэлхэд бүхлийг сөрөн амьдрал бэлгэлсэн үс ариун цэргэрсэн За ямар үг сонссон бэ? Хөвөн. Цөөн. Цөөн. Дуугүй. Цөөн.
За дунд нь нэг хүн алдсан боловч яг хамгийн сүүлийн хүн маань буруу тайсан учраас би илүү чадсангүй. За ингээд юугаа хамгийн сүүлийн Өндөр хаан. За ямар уу сонссон бэ? Өчир хаан. Өчир хаан гэсэн. Өндөр хаан. Өндөр хаан. Өндөр хаан. За ямар ч байсан тав үг таалгаснаас ер нь яг бүгдээрээ нэг үгийг бол та чадсангүй шүү дээ тийм ээ. Ингээд ташраараа бол яг зөв сонсч чадсангүй. Тийм учраас бүгдээрээ шийтгүүлнэ. За ингээд манай таван оролцогч маань даалгавраа бүрэн амжилттай 100% биелүүл чадааг учраас шийтгэлээ мэдээж амсна. Тэгэхээр энэ капкейк байгаа. Яг ямар амттайг нь бол таид амсч ийж мэдрэх бах. Тэгэхээр одоо энэ чинээс нэг нэгийг сонгоод бүгдээрээ 20 секундын дотор эдэж дуусгах хэрэгтэй. Бүх бүгдийн эдэж дуусгах хэрэгтэй шүү. Тэ шүү дээ. Өрхөн зоригт манаа онцгой хон. Эгэл олны хон итгэл даврагч таа. Эгнээ чигдхэн манаа онцгой хон. Энэ цагийн өрхийг дайч таа. За сэтгэлийн санс шийтгэл ер нь ямар амттай вэ? Маань үс амттай шийтгэл. Гороод орохгүй байна ердөө. За шийтгэл ямар үс юм бэ? Агаа таагүй. Амтлаггүй мөрч зүр гороод орохгүй байна. Гаатай аа дэрхсэн. Аатай капкейк ер нь урд нь идчихсэн үү? Идж байгаагүй. Тагна юу байгаад сэрмэл ивэггүй. Амтнаа зүгээр нь яа жоон гороод За дараачийн даалгавар маань за оролцогчд маань нэг нэг одоо энэ аянган дотор тарга байгаа. За энэ таргийг яах вэ гэхлээр энэ таргийг аман дотроо дүүрэн одоо дүүр гэж хийнэ. Тэгээ ингээд одоо амжин ингээд таргад ихтэй залгихгүй шүү. Ерөөс огт залгиж болохгүй. Аман дотроо байлгана. Зүгээр тарга гэдэг. Зүгээр тарга. Зүгээр тарга. Зүгээр тарга, зүгээр тарга. За. За тэгээд бүгдээрээ бичлэг үзнэ. За бичлэг үзээд тэр таргийг амнаасаа гулгуулж гаргасан аль эсвэл тэр таргийг залгсан. За ямар нэгэн байдлаар одоо лөөвэрцэн бол шууд шийтгүүлнэ. За тэгэхээр одоо бичлэг үзээд одоо тэр таргийг амнаасаа гаргахгүй болох юм шүү дээ. Мөрсөн тулах тангархай. Азур хөдөлж гамшиг ирэхэд алар төргөж амшиг нүрэлхэд бүхлийг сөрөн амьдрал бэлгэлсэн үс ариун цэргэрсэн өрлхийг зоригт мана онцгой хон эгэл олны хон итгэл даврагч таа эгнээ чигдхэн мана онцгой хон энэ цагийн өрлхийг дайч таа өрлхийг зоригт мана онцгой хон чигдхэн манай онцгой хон энэ цагийн өрлхийг дайч таа За ямар ч байсан оролцогчд маань хоёр дахь талгаараа амжилттай биелүүлж чадлаа. Баяр хүргье. За энэ удаад ямар ч байсан шийтгэл биелүүлэхгүй. За дараачийн даалгавар бол караоке гэдэг нэртэй даалгавар байгаа. За энэ даалгавар маань яах вэ гэхлээр насаг төржийн миний нутаг шүлгийг та бүгдээрээ мэдэх бах тийм ээ. Тэгэхээр энэ шүлгийг 2-2 бадгаар нь тасалж аваад одоо би нэг бит өгнө. Тэгэхээр тэрэн дээр бүгдээрээ яг алдахгүйгээр үргэлжлүүлээд дуулаад явна гэсэн үг шүү за. Гасаад өмнө сайхан нуруу хой зүгэл чимэг болсон ан хөвч боо энэ шаргал өнө өргөнгө хөө ан зүгэл чимэг болсон ой энэ зүгэл мага болсон гэж бодож энэ бол миний төсөн дотор мөглий сайхан нуруу
тойрх болон гэжану Үсгүр дурсгүрийн күн цинхэр муур нууд Хүн маллын ондаа болсан тойрон бүл Улсу энэ бол Мэнэ дурсан дутаг Мүглэй сайхан орон Yeah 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 Охсон юм ахи Охсон болов Хүлэг байгийн болох Ага та папа, энэ бол үнэхээр хэцүү нота. Монгол сайхан баа. Хоч газрын суд цаас төлөвлөх нь хөхтөг хэлэлцэх үүдтэй цаагүй. Хотын барах хаарсан мөн энэ шүхсэн. Миний сэтгэлээс уулын сайхан баа. Энэ бол миний хэцүү нота. Монгол сайхан баа. Аа, Хангалуугийн хоорон, хаалхийн уулын модог, хаар баг наахтан, үнцэн болтайхан надар. Гөвөл гөрөө сараатын амасан, уурд уул чин, хүлэг морин уурадсан, хөрмдий сайхан ходай бол, энэ бол бинний, өрсэн бол тараг, монгий сайхан ороол. Сашны үсмөд найасан, соргын нэрийн ногоо тэ, харм таал яралцан, сонин янзын зэрэглээ тэ. Thank you for the service. Thank you for the service. Yeah, yeah. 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 Дөрөм цагийн үдэл, дураар үүх нүхэртай, таун зүйн тарайны, өршуэр гамастай, энэ бол, миний төрсөн, нүхэр, монголын, сайхан нүра, өлгий сайхан улан, өгдің дарсан газар, өр ач хүүгтээн, үнчжүрсэн горон, таун хошуу бандуу, дүрм бэдсэн нүхэр, монгол хүн, бидний, тэрхэн сорсан горон, энэ бол, Мене торсо нота Монди сахын горо Обжекти си цахт Цасмус бурха подошлык Шилин мүгтэ гэлмүгэл Гэлмүгэл хоро Зуми нахта өвэ Цэлтэй нахты гэлэ Жигүүс шоу хоса За ямар ч байсан амжилттай биелүүллээ тийм ээ. За хөндлөнгөө сонссон хүмүүсийн хувьд бол за хамгийн ихний залуу маань за Балчин Төмөр. За Балчин Төмөр маань болохоор маш амжилттай гүйцэтгэлээ гэж ойлгож байна. За бүгдээ баяр хүргэе. За түүний дараа бол жоох алдсан тийм ээ. Үгэн дээрээ алдаад байсан. За дараагийн хүн маань бол бас жоохон одоо битнийхээ одоо химнэл дээр алдаад байсан. За тэгэхээр бас гүйцэтгэж чадаагүй тооцож байгаа шүү. Заяа. За та хоёр бол даалгавраа гүйцэтгэж чадсангүй. За дараагийн хүн маань болт эрдэнэ тийм ээ. Болт эрдэнэ маань амжилттай гүйцэтгэлээ гэж бодож гин. За ингээд бүгдээрээ баяр хүргэе. За хамгийн сүүлийн хүмүүс маань мөх заяа. За бас дуугаа бас яг дуусгах чадсангүй. За бас үгэн дээрээ аллаа, химэл дээрээ аллаа. Тэгэхээр ер нь бол за шийтгүүлэх 3 хүмүүс маань тодорхой боллоо гэж бодож байна. За ингээ бүгдээрээ шийтгүүлцгээе. За дашрамтуулахад манаас болт эртэн оролцогчийн маань өнөөдөр төрсөн өдөр байгаа. Бүгдээрээ төрсөн өдрийн баяр мэнд хүргэе. За ингээд энэ төрсөн өдрийн малгай бол хараахан танд зориулагдсангүй. За ингээд манай хоёр ялагч маань 2-2 удаа доороос нь татаад 50. Одоо энэ эрзэнийг доороос нь татаад чадсан гэсэн. Аха. За. Мэтгэл даврагчдаа эгнэ чигтэн манай онцгой хүн энэ цагийн өрлөхөр дайчдаа.
Дараагийн даалгавар. За энэ бол амтны ертөнц үзэг нэртэй даалгавар байгаа. Тэгэхээр энэ маань яах вэ гэхлээр за таван залуу маань бүгдээрээ нэг нэгээрээ босоод тэнцээ одоо шилэн хундганд харагдчих байгаа хунаастай цааснаас суглаад амтны нэрс байгаа. За тэр амтны нэрсийг одоо сугласан амтнаа өөрийнхөө үйл хөдлөлөөрөө одоо саяны одоо амтны ертөнцийн аян дээр бүжиглэнгээ тэр одоо амтныхаа бүжгийг хийх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр үлдсэн дөрөв залуу маань тэрийг хараад ямар амт юм бэ гэдгийг таана. За шийдгүүлэх хүмүүс маань болохоор яг таа чадаагүй нь шийдгүүлэх нь үү, таалгаж чадаагүй нь шийдгүүлэх нь үү гэдг нь бол одоохондоо нууц. Сая дөрөв амт талхсан. Хүүшээ. Дөрөв биш шүү дээ. Тийм. За хэдэн амт талхсан? 3. За. Тав дээрээ. 3. 6. За. 3 маань болохоор 2 хүн боллоо тийм ээ. За манай 3-ын 2 хүн нэш гараад ир. За та хоёр маань болохоор хамгийн бага амт талхсан учраас шийдгүүлэх нэ. За ингээм хамгийн сүүлийн даалгаврын маань 2 одоо Лүсэр байгаа. За тэгэхээр энэ шийдгэл маань яах вэ гэхлээр энэ халуунагатайгаа юм байгаа. За үүнийг бүгдийг нь идэж дуусгаад усуухгүйгээр 2 минут тэвчнэ. За тэгэхээр 2 минут тэвчиж одоо энэ шийдгэлээ бүрэн биелүүллээ гэж үзнэ. А хэрвээ тэвчиж чадахгүй бол дахиад шийдгэлтэй шүү. За ингэж эхлэе. Гэж аянд нүргэлхэд аюул зарлаж тамилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай азур хөдөлж гамшиг ирэхэд алар тургэ. За шийдгэл ер нь ямар санагдав? За ер нь ийм амир халуунагтай гом ийж байгаа юм амир дичээд тэр дараа нь байх хугацаа мөхцөд яасан ч уртгүй. Тэгээд энэ даруулган ч гэсэн айхтай юм уусан ч гэсэн. Барахгүй. За тэгвэл манай бас нөгөө оролцогчийн маань хувьд бол шийтгэл нь бас хайрцангуй амархан байсан гэдэг. Надад бол амархан байлаа. Би барахтаа бол халуун байгаа ч тийм. Гэхдээ бол бас халуун байна. Сүүлдээ хэлмэл бөрг болоод нүүр улаагаад байгаа юм болоо гэж бодоод байсан чинь.
үгүй л хичээлтэй гаднаас. За. Нэр болоогоогүй нэ. За ямар ч байсан бол даалгаврыг шийдэглэн амжилттай биелүүллээ. Ингээд хоёр оролцогчтой баяр хүргье. За ингээд манай Let's Play нэвтрүүлгийн маань дөрөв даалгавар амжилттай бас өндөрлсөн байгаа. Тэгэхээр одоо яг ямар үйл ажиллагаа явагдах гэж байна вэ гэхлээр за оролцогчд маань бүгдээрээ шагналтай байгаа. А гэхдээ өөрийнхөө одоо шагналыг яг аль нь байх вэ гэдгийг сонгох байгаа. Тэгэхээр одоо энэ тоглоомыг хараад ойлгомжтой байгаах гэж бодож гин энэ айлын цааснаас одоо татаад аль одоо тасарч үлдсэн үеийнхаа шагналыг өөртөө авна гэсэн үг. За ингэж бүгдээрээ эхэлцгээе. Асан тушаадан амины үнтэй алдар гавьян мөнхийн гэрэлтэй санаа зорилгон үргэлж өдрөг саруула Монголын онцгой үлсээ Эрэлхийг зоригт мана онцгой хоом Эйвэл осны хоом итгэл даврагчдаа Эйнээ жигдхэн мана онцгой хоом Эн цагийн эрэлхийг дайчдаа Эрэлхийг зоригт мана онцгой хоом Эйвэл осны хоом итгэл даврагчдаа Эгнээчгдхэн манай онцгой хүн энэ цагийн эрхийг дайчдаа Эрхийг зоригт манай онцгой хүн эгэл олныхоо итгэл даврагчдаа Эгнээчгдхэн манай онцгой хүн энэ цагийн эрхийг дайчдаа нэвтрүүлэг маань амжилттай болж өндөрлөлөө. Ингээд оролцсон таван залуудаа бүгдэнд нь ямар ч гэсэн баяр хүргэе. За ер нь өөр өөрсдөө бэлгэнүүдийг сонгоод авсан байгаа шүү дээ. Тэгэхээр манай залуучууд маань бас бүгд амжилттайгаар одоо тэрхүү ус дүүрэн одоо хундгайг амжилттайгаар явуулсан байгаа. За тэгээд авсан бэлгэндээ ер нь сэтгэл хангалуун байна. Йоо хангалуун байна. Сүүлийн дэвний ачаа өнд гэж эвгүүл буулаа. За ер нь таны Аа сайхан байна уу? Зөрөө тэндэр тасалсан. Зөрөө цаанаасаа. За манай бас
За манай бас төрсөн өдрийн өдрийн маань эзэн байгаа тийм ээ. За тэгэхээр авсан бэлгийн дээр нь хэр сэтгэл хангалуун байна? Оо сэтгэл хангалуун байна. Тий, усал ер нь маш зам бол их бартаатай байлаа. Тэгээд жоохон цалгуулхад л асахаар л наа тэгээд. Алгуур сайхан гүйцэтгэлээ. За. За таны хувьд гэвэл одоо хамгийн түрүүнд даалгаврыг амжилттай биелүүлээд хамгийн том билгийг авсан байгаа шүү дээ. Сэтгэл хэрэг. Биш үү цаашаа сүүл авах байлаа. За таны. За. Үнэхээр хэцүү даалгавар байлаа. Тэгээд жоохон цотгорлол асгарч гээд ингээд аалцгаа тэгээ яах бас болсон чадсан даа баяртай байна. За. За ингээд оролцогчд маань ямар ч хэсэн бүгдээрээ бэлэгтэй болж бас чадсангүй нэг маань одоо гурилан бэлэгтэй болсон байгаа. За тэгэхээр ингээд оролцсон залуучуудаа өнөөдөр маш их баярлалаа. За тэгээд бас ажилч албан хаагчтай бас оролцуулсан онцгой байдлын газартаа бас төрөнд юн төрөнд баяр хүргье яа тийм ээ. Өнөөдөр бас манай энтэй онцгой байдлын газар таар ирээд өндөр хаан телевизийн хамт олон маань ийм сайхан хөгжөнд нэвтрүүлэг зохион байгууллаа. Ингээд Монгол цэрэг одоо орсон цагийн цэргийн байгууллага үүсгэсний 100 жилийн өмнө баярын төргий. За мөн дээр нь манай Хинтэй аймгийн онцгой байдлын газрын гал түвэр унтраах аврах 32 дугаар ангийн маань 50 жилийн өмнө тохиож байгаа юм аа. Ингээд одоо аврах хаснаагч бүгд та бүхэндээ одоо өдрийн мэнд хүргье. За баярын мэнд хүргье. За өнөөдөр бас манай салааны галснаагч ахлагч Болд Эрдэнэ маань төрсөн өдөр болж байгаа. За төрсөн өдрийн эзэнт маань одоо инх сарвал гээд гэргийн одоо бас нэг сүрприз барьсан байгаа. Өөр мэдээг байгаа. За ингээд бэлгийнд гардуулж өгье. За баяр хүргье. Бүтээр баяр. Аний загч бацаа гайг өгч. За гартын унтраах хэрэг бол бацаа. А бэлгийн гартуулна. За бид үлээ өнөө их санаа бол ерөөсөө мэдлэгтэйг. За шууд бат их мэдлэгтэйг үл супер хийсэн ч. За. За баяртай. За хайртай нэг сарууд бас юм. Redmi Note 9 Pro гэдэг утсыг бас өгсөн байна гэж. Хайртай шүү гэж бас хань дамжуулсан байгаа шүү. Баяр хүргэе. За баттай нь сэтгэлдээ нэг хэлэх. Аха энэ одоо сүрприз байсан юм шүү. За. Хайр тандаа баярлаа. За хайртай шүү. Ирэвлэн гацсан сайн сөхнө хүсэе мөнх. Мөн төрүүлж гисэн ээжтэй. Тандаа баярлаа. Уртнасаж удаан жаргаарай гэж хэллээ. За байгууллагын хамт олонд зэргийн баярын мэнд төргий бүгдээрд нь ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Аа баярлалаа. За ингээд let's play хөгжөөнд тоглоомаа энд түрээд өндөрлж байна. За ингээд дараагийн дугаарт бас альч байгууллага манай телевизэд хандаж болно. Ингээд бүгдэнд нь амжилт хүсье. Ажлын өндөр амжилт хүсье. Бас эрс зэргийн баярыг бас нийт ирчүүдэд хүргье. За ингээд бүгдээрээ баяртай. Аянг нүргэлхэд аюул зарлаж тамилд өгөхөд аврал ирсэн дэрстэл бүхэнтэй амьмурсан тулах тангартай азар хөдөлж гамшиг ирэхэд алар түргэж амшиг нүргэлхэд бүхлийг сөрөн амьдрал бэлгэлсэн үс ариун цэргэрсэн Эрхийг зоригт манна онцгой хон эгэл осны хон итгэл даврагштай эгнэ чигтгэн манна онцгой хон энэ цагийн эрхийг дайчдаа Эрхийг зоригт манна онцгой хон эгэл осны хон итгэл даврагштай эгнэ чигтгэн манна онцгой хон Эн цагийн өрлөхийг дайчдаа
хүлж хүлээ манаа гүйж устын төлөө амьна гарлахгүй хатгуухан тангарри эцэн болсон хамаг мөнгөний хайрт хөвгөө авсан тушаадан амьний үнтэй алдар гавьян мөнгөний гэрэлтэй санаа зорилгон үргэлж өдрөг саруула мөнгөний онцгой үлсээ эрэлхийг зоригт манаа онцгой хоон Хон итгэл даврагч та Эгнээ жигдхэн Манай онцгой хон Энэ цагийн эрлхийг дайч да Эрлхийн зоригт Манай онцгой хон Эгэл олний хон Итгэл даврагч та Эгнээ жигдхэн Манай онцгой хон Энэ цагийн эрлхийг дайч да Эрлхийн зоригт Манай онцгой хон Эгэл олний хон итгэл даврагч та Эгнээ жигдхэн манай онцгой хон Энэ цагийн эрлхийг дайч даа